Дамас том а. Дамас жижиг а. Бузамас том а. Бузамас жижиг а. А. За. Гараа ачаа нөхөө. За, энэ. Дармал. Дамас том э. Дамас бузамас том э. Бузамас жижиг э. Э. За, энэ ямар хэсэг вэ? Да. Дамас том э. Дамас том э. Ишиг гэхэд ордог. И. Бузамас том и. Бузамас жижиг и. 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 Ямар үгэнд ордог лээ? Илги. Энийг юу гэдэг лээ? И. Ямар үгийн и гэдэг лээ? И. Эм үгийн и. Эм үгийн. За. За, энэ юу ч? Энд чинь эдгээр чинь ингээд юу гэдэг гэлээ? Э. Урт эгшиг үү, хос эгшиг үү? Урт эсэг. Хос эгшиг. Хос эсэг. Урт эгшиг нь ямар байдаг гэлээ? Адилхан утга. Аа, за. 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 За, уншаарай. Э. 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 За. За, энэ ямар үсэг вэ? О. Бузамас жижиг о. За. О. Э. Нөө, зөв. Хоёулаа ахин дахин бичлэг хийхгүй ингээл ерөөсөө шалгаа явчих за юу. За. Энэ хүн мэддэг юм чинь. За. Бузамас том ү. Бузамас жижиг ү. За, энэ болоод тэгэхээр яаж вэ? У. вэ. Оо, яг зөв. За, энэ болохоор урт эгшиг, энэ хос эгшиг те, түрүүн хэлсэн те. Оо, ингээд үүсэх, ингээд болоо штэ миний хүү. За. Тийм байгаа биз. За, би эндээс нэг юм асуух. За. За, энэ өнөөдрийн хийсэн хоёулынх нь даалгавар байгаа тийм ээ. За, эндээс би энд тэндээс нь асууя за юу. За. За, энэ ямар үсэг вэ? А. Энэ. Э. А. Э. И. Э. Үгүй. Зөв штэ. Э. За. За, ямар ч дээр хаанаас нь жарсан. Энэ хэдийн тоо вэ? 10 тоо. Оо, за, дангаар нь хэлбэл энэ хэдийн тоо вэ? 1. За, энэ дангаараа. 0. 0. Yes. Тэг гээд хэлчихсэн. Оо, за, тэг. За, тоонуудаа бол янзын сайхан мэднэ штэ, тийм миний хүү? За, 5 дээр 5-ыг нэмээд хэдий? 10. 3 дээр 4-ийг нэмээд. Үгүй. 3 дээр 4-ийг нэмээд үү? 3 дээр 4 та. 7. Аа, за, 4 дээр 4-ийг нэмэхлээр. 8. 3 дээр 3-ыг нэмэхлээр. 4. 2 дээр 2-ыг. 4. 2 дээр 3-ыг нэмэхлээр. 2 дээр 3-ыг 5. Оо, за. Ингээ мэдж байгаа штэ, тий? За, тэгвэл 5 дээр 5-ыг нэмэхлээр хэд билээ? 10. Ёо, тий. Заримдаа жоохон гатаад ах юм аа. Ерөөсөө сандрах хэрэггүй, мэддэг юм аа ингээ шууд хэлчихэж байгаарай. За юу. За. За, онц хорхоо. Аа, тий. За, онц шүү. За юу. За. За, бичлэгээ болиуллаа шүү. За. За. Баяртай гэж. Баяртай. За, хүслэн байлаа..